За бидэнд 156,378 ба 156,348-ыг харьцуул гэж даалгасан байна. За өөрөөр хэлэх юм бол энэ хоёр тооны аль нь их вэ гэдгийг асууж байна. За бүгдээрээ энэ тоонууд дахиад бичье. 156,378. За 156,348. За эхлээд бүгдээрээ 100-ийн оронг харъя. За та нар үүнийг ямар нэгэн хэмжээгээр хамгийн чухал орон гэж харж болох юм. За яагаад гэх юм бол хамгийн их утгатай орон бөгөөд 100-ийн орондох энэ нэг нь 10-ны орондох эсвэл 1-ийн оронд энэ 6-гийн оронд байх нэгээс хамаагүй их утгатай тийм ээ. За 100-ийн оронд байгаа нэг энэ орон бол 100 гэж илэрхийлдэг. За энэ хоёр тоонд аль алинд нь ижил тооны 100 байна. Энд 100 байна, энд ч бас 100 байна. За одоо 10-ийн оронг харах юм бол энэ ч 5 10-т буюу 50 байна. За энд адилхан 50 байна. За энэ хүртэл ямар ч байсан энэ хоёр тоо маань тэнцүү байна. За 100 болон 10-ийн оронгууд тэнцүү байна гэсэн дүгнэлт гарлаа. Одоо бүгдээрээ 1-ийн орон руу оръё. За энэ ч 1-ийн орон 6, энд бас 6 нэгж. Тэгэхээр энэ хоёр бас хоорондоо тэнцүү байна. За тэгэхээр энэ хүртэл бол ахаал тэнцүү байна гэж болно. За одоо бүгдээрээ 10-ны оронг харъя. 10-ны 3, 10-ны 3. За одоо 100-ны оронг харах юм бол 100-ны 7, 100-ны 4 байна. За тэгэхээр доод талын тооны 10-ны орон бага байна гэсэн үг тийм ээ. Хэрвээ бүгдээрээ 1000-ны оронг харах юм бол энэ хоёр маань адилхан байна. За гэхдээ энэ бол бидэнд хамаагүй 1000-ны орон тэнцүү биш байсан ч 100-ны оронгоор ялгаатай байна гэсэн үг. За яагаад гэх юм бол дээд талын тоо илүү их утгатай. За 7 бол 4-өөс их, энд 100-ны 7 байхад энэ ч 100-ны 4 байна. За тэгэхээр энэ тоон энэ доод талын тооноос их байна гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол 156 бүхэл 1378 нь 156 бүхэл 1348-аас их байна. За тухайлах юм бол 100-ны орон нь их байгаа учраас их байна гэж хэлж болно.